өглөө хүргэе. За би сая body profile-ийн зургийг даруулчаад дөнгөсөө гэртээ орж ирээд байж байна. Тэгээ би энэ влогоо сүүлийн 7 хоногт 6 даруулахын тулд хэрхэн хоолоо идсэн, дасгал хийсэн процессын талаар бодож оруулна. Тэрнээс өмнө ерөөхдөө жингээ хасж байгаа үйл явцын талаар баг зэрэг ярих гэж бодлоо. Тэгээд миний хувьд гэвэл би одоо жимэр хичээлээд 5 сар болж байгаа. Эхний 3 сар багштай игээд сүүлийн 2 сар ганцаараа игээд явж байгаа. Тэгээ эхэндээ жим дээр очихдоо би 68.9 сав зайлуу 69 бараг 70 руу төгсөн хэмжээтэй очиж байсан. Тэгээ өглөө би яг жингээ үзэхэд 60.9 болчихсон. Би ингээд нийтдээ 8 ил хассан байна. Тэгээ миний өндрийн хувьд гэвэл би 170. Тэгээд миний хүсэж байгаа жин гэвэл ерөнхийдөө бол 56 7 ч юм уу тэр хавцаа байгаа. Гэхдээ яг жин дээр нэг фокуслаагүй. Ерөнхийдөө бол өөрийнхөө хувьд ингээд ерөнхийдөө харагдах байдал талаасаа өөрийнхөө хүссэн хэмжээнд очих хүртлээр ингээд тасглаа хийгээд ерөнхийдөө амьдралынхаа ингээд дал зуршил болгоод явъя гэж би бодож байгаа. Эрүүл мэнд талаасаа ш тэр жингийнхаа талаасаа ш тэр тэгээд эхний 3 сар би багштай хийсэн гэсэн штэ. Тэгээд эхний 3 сар багштай хийхдээ би зөв хоолой зохицуул сурсан, мөн дасгалаа зөв хийж сурсан. Тэгээ ерөөхдөө бол ингээд өргөжлүүлээд ингээд жимээ хийх ингээд нэг тийм сэтгэл зөв одоо ингээ юу гэх юм сахилга баттай болсон гэх юм уу тийм болсон байгаа. Тэгээд та бүхэндээ ч гэсэндээ анх удаа жим хичээл хийж эхлэх байгаа хүмүүс байвал эхний за ядаж 2 сар багштай хийгээрэй гэж би зөвлөмөр байна. Багштай хийснээрээ одоо мэдээж тэр хүний цагийн хүндлээд өөрхөн одоо мөнгө төлсөн гэдэг утгаараа ч юм уу те сахилга баттай ингээд өөртөө ингээд хариуцлагатайгаар ингээд жимээ дасгалаа хийгээ яваад байна. Өмнө нь бол би ингээд жимд бүртгүүлжсэн. Гэхдээ багшгүйгээр тэр үед болохоор за тийм маргаашнаас левч тэгээд очсон ч гэсэндээ яг дасгалаа яг яаж зөв хийж мэдэхгүй ямар системтэйгээр яхаа ерөөсөө мэдэхгүй байсан болохоор тэгээд ерөнхийдөө хайцсан. Тийм болохоор мөнгөний гарц болох юм байлээ гэж өөр дөрөв би бол дүгнсэн байгаа. Тэгээд та хэдтэй ч гэсэндээ багштай хийгээрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд манай багш ч гэсэндээ өөрөө эмэгтэй хүн бас одоо ингээд өөрөө бас ингээд турж үзсэн ингээд дасгалаа одоо ч гэсэн ингээд өргөжлүүлээ хийж байгаа тамирчин болоо явж байгаа тийм хүн байдаг. Тэгээ багштай энэ бичлэгийг үзчихвэл маш их баярлаа гэж хэлмээрэн. Тэгээ би сая багштай хамт зураг даруулчаад ирсэн байгаа. Удахгүй Instagram хаягн дээр минь гой зургууд маань орох болноо. Тэгээ та хэд үзээрэй. Тэгээ би эхний 3 сар багштай хийсэн. Тэгээ дараагийн 1 сар өөртөө бас 30 хоногийн челленж зарлаад Instagram дээр ерөөхдөө бол бүх өдрийнхөө үйл явцыг 30 өдрийн дараалсан рeel болгож оруулсан байгаа. Та бүхэн сонирхож байвал ороод сонирхоод үзээрэй. Тэгээд тэрний дараа 7 хоног 30 хоногийнхаа челленжийг дуусгаад тэрнийхээ нэг өдөр дуртай мэдээ тэрнийхээ маргаашнаас шууд дахиад 3-7 хоногийн челленж эхлүүлсэн. Одоо бас өөртөө болоо ингээ бусад охтуудтайгаа хамт эхлэе гэж бодоод Instagram дээр 40 охтуудтай тийм групп чат нэгээд тэндээ ерөөхдөө бас өөрхөө иддэг хоол дасгалын талаар хуваалцангаа ингээ явж байгаа. Одоо энэ 7 хоног сүүлийн 7 хоног байгаа. Тэгээ ерөөхдөө бол одоо ингээд энэ хэсгийн араас оруулах бичлэг маань ерөөхдөө миний байнгын идээд байсан хоол бол биш. Энэ бол нөгөө арай илүү хатуу тиймэрхүү дэглэм байгаа. Яг гэвэл би энэ зургандаа зориулаад ерөөхдөө гидсээ ингээд илүү сайн ингээд хасахыг хүссэн болохоор тэр дэглэмийг барьсан. Тэрнээс биш бол ерөөхдөө бол 5 сарын хугацаанд зөв хооллоод явсан байгаа. Тэнцвэртэй хооллоод өдөрт бол ерөөхдөө 3 хоол идээд ингээд ямар тач цэвэр нүүрс ус уурга ингээ аваад яваадсан. Тэгээд саяны сүүлийн 7 хоног ингээ барьсан үйл явцынхаа влог бичлэгийг болохоор би хэнийг нэг ингээ бариасаа гэж зөвлөгөөгүй. Зүгээр ер нь өөрийнхөө л үйл явцыг харуулж байгаа шүү. Тэрнээс шинэ болохоор нөгөө нэг хатуу дэглэм болохоор та хэдэг ч гэсэн энэ дэглэмийг бити бариасаа гэж хүсэж байна. Тэгээ ерөнхийдөө бол би 30 хоногийн челленжийнхаа хувьд бол ерөнхийдөө тэнцвэртэй хооллоод бас явсан. Тэрийг хүсч байвал таад ороод гоё үзээд санаа авах юм байвал аваарай. Тэгээд өөрчн яриа гэж бодож байлаа. Тэгээд тийм байх. Тэгээ би ерөнхийдөө бол 10 жилээсээ л ер нь багасаа илүү их жинтэй хүүхэд байсан. Яг одоогийн үйл явц маань миний амьдралын баг хамгийн туранхай гэж хэлэхэд болно. Ер нь бол би 5 дугаар анги мангтай ч гэсэндээ 50 дэх хэлмэлтэй тиймэрхүү хүүхдээсээ одоо манай 10 жилийн ангийнхан сургуулийн хүүхдүүдтэй бол ер нь аваа мэднэ. Ер нь нэлийн бандгаар хүүхэд байсан байгаа. Тэгээд
одоо ингээд залуу насны дээрээ жоохон өөрийнхөө биед анхаарад өөрийнхөө бие гэхээс илүүтэйгээр бас эрүүл мэндэд ч гэсэндээ анхаарад ингээд эрүүл тэнцвэртэй хооллол дасгал хөдөлгөөнийг өөрийнхөө амьдралд ингээд дадал зуршил болгохыг хүсэж байгаа. Би тэрэндээ ч гэсэн ингээд аль болох өөрийгөө дайшлаад хичээгээд явж байгаа. Одоо ингээд зөвхөн энэ нь ингээд турах зорилго гэдэг ингээд жингээ асах зорилго гэж бодож байгаа ч гэсэн ингээд алстай бол би ингээд өөрөө хувьдаа ч гэсэндээ сахилах баттай болоод өөр ямар нэг юмд ч гэсэндээ сурахад ч юм уу тэр тал дээр ингээд өөрийгөө бас дайчлах тийм сахилах батыг ингээд өөртөө суулгах процесс маань гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээд та бүхэн миний бичлэгийг тухлан сууж талаас авирахаарай. болж байна. Тэгээ би 4 ширхэг помидор тэгээд 1 грамм төмөс энийг идээд тэгээд өдөөс хойш хондоо ерөөхдөө бол дахины цэж мах хоолоо идэнэ. Тэгээ ерөөхдөө бол өдөөс хойш усаа багасгаад бараг шууд хасаарай гэдгсэн усаа уухгүйгээр маргааш зураг авалт хүртлээ ус уухгүй юм шиг байна. Тэгээ өмнө нь бол яг надад ийм тохиолдол гарч байгаагүй. Одоо нэг усаа хасах тийм шаардлагатай зүйл болж байгаагүй. Ямар санагдах сайн мэдэхгүй л байна. Хамартай хичээнэ, гүрийнэ. За одоо 1 цаг болж байна. Өдрийнхөө хоолыг идэх гэж байна. Яа, хоолойт. Одоо цаг 4 өнгөрч байна. Тэгээ би одоо үлдсэн 2 амтд төмсөө идэх. Тэгээ одоо ингээд юу ч идэхгүй маргааш шалтал бас юм уухгүй. Тэгээ өнөхөд бол 3 цагаас хойш би юм уусангүй. Тэгээд одоонд бол гайгүй нүгөөсөө 1 цаг гаргалж болохоор яг ингэдэм байна. Хүн чинь ингээд юу яадаг штэ. Юм уухгүй байгаалагдаж штэ. Тэгж байгаа л гинт санахаараа өө бичнэр өнөөдөр ерөөсөө юм уугаагүй юм штэ энэ гэж мэгдэг. Тэнгүүд яг ингээд ууха болчих биш ууж болохгүй хасна гэж ингээд бодонгууд цаанаас ингээд жоохон умар санагдаад хоолой хатаад байгаа юм шиг нэг тийм мэдрэмж төрдөг юм байна. Тэгээ одоо яг санаад байгаа штэ бол тэр нэг тийм хоолой хатаад байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд байна. Тэгээд яг ингээд бүр хоолой хатаад байвал саруулаар ингээд багаар хол аман орох төдий тэгэж болно гэж тэгжсэн. Тэгээд одоонд болохоор гайгүй болохоор ер нь гүрий чийл гэж бодож байна. Тэгээ тийм байна. Би түрүүн гэртээ тусанд ороод тэгээ өсөн хатангаа гадаа жоохон алхаад явж байна. Тэгээ ер нь өглөөдөө яг үлэн дээр нь 20 минут гэртээ ч юм уу алхаалт хийдэг байхгүй. Тэгээд өнөөдөр өглөө бороо ороод тэгээ алхаж чадаагүй. Тэгээд алхалтаа хингээ өсөн хатаагаад явж байна. Тэгээ угаасаа яг гэртээ ингээд зүгээр хөвтөд бүр амар өсөөд цангаад байх юм шиг санагдаад жоохон ч гэсэн өөрийгөө сатааруулах гээд явж байна.
Түрүүн гэртээ ороод ирлээ. Тэгээд үсээ жоохон жилтэй байгаад ирнэ. Ороочлоо. Маргааш ингээд нэг тийм сул дэлгэнтэй тийм үстэй зураг даруулъя гэж бодсон. Тэгээд өсч энэ төр орохгүйгээр. Тэгээд одоо маск энтрээ тавиад арьсаа гоё бэлдээд ирт амрыг гэж бодлоо. Тийм ээ. Маргааш уулзцгаая. За би одоо гараа авч ийн. Одоо нөө мейкапын газар болохоор 10 цагаас цаг авсан байгаа. Тэгээ одоо 9:20 болж байна. Манай гэртээ ирэхэд бол ойрхон байдаг Skin Code K-Beauty дээр очиж бодуулах гэж явж байна. Тэгээд зургийнхаа газар болохоор 12:30-аас цаг авсан байгаа. Тэгээ ирэхэд бол 12 гээд очсон байна гэж тооцоолж байгаа. Тэгээ багш бас гэрээсээ мейкапын газар руу ирж байгаа. Тэгээ бид хоёр хамтдаа зэрэг бодуулаад тэгээ ерөнхийдөө явна. Тэгээ миний нүрээ шууд бодуулаа очиод хувцсан тэр байгаа болохоор хувиас бэлдсэн гэвэл тэгэл өөрийгөө л аваа явж байна да. Тэгээ тийм ээ. Очиод бичлэг үргэлжлүүлье. Такси дуудчихсан. Гүрвэн. Сая ихнийхэн зургийг даруулчихсан. Одоо багш зургийг даруулж байна. Тэгээ одоо фоноос олуулаад дахиад даруулаад хамгийн сүүлд нь хас зураг хоёулаа хамтдаа даруулах. Тэгээд бас 테스트. 카메라. одоо багшийн дараа хамгийн сүүлд явах буюу хамтдаа хуулах зураг даруулаад тэгээ ирэхэд бол дуусна. Гэтэ амар ядартай мань бит хоёр бүр ядраад нуруу чилээд өсөөд би өчигдөр хамгийн сүүлд амтад хүмүүс идсэн тэр хэдэн үед идлээ нэг 4 болж хат идлээ. Тэрнээс хойш бүр юу ч дэг босч өгөөгүй. Одоос 4 цаг болж байна. Бараг 24 цаг. Бараг мацаг болж авш байна уу. Тэгэл гүрийж агаал дуусгаж байна да. Гоё нөө. Бид хоёр одоо хас зураг даруулах гэж байна. Сая би жоохон туслуулаад хатаа галаагаас 테스트. би бүр амар өсөө тэгээ таан дээр хоол идэх гэрсэн байна. Тэгээ хоол хүлээж ихтэй амны зогоо болгоод нэг дуртай амттай юм идэж тийм үү. Өнөөдөр тэгээд дуртай юм идэ маргаашнаас ирэхэд бол буцаад за дэглэм гэхин цаашаа зөвөр ер нь бол эрүүл хоолтонд ороод явна. Гурил будаагаа идэхгүй, сахар идэхгүй.